Сонгуульч ойртлоо шүү. Зөвл хүний олж сонгох хэрэгтэй байна да. Хилцүүл хилцчихдэг. Үзэлцүүл үзэлцчихдэг. Энэ төрд хяналт болох хүн л хэрэгтэй байгаа юм да. Улс удирдах хүн хэрэлдэж оролцснаа гэдэг ч юу бол. Таныхаар тэгээ яана гэсэн үг юм. Энэ татвар, халамж, тэтгэвэр эднээс ч оролдоод одоо эдийн засаг сэрхүү. Чухам хинээс уулж ингэж дордваа гэдгийг л бодох хэрэгтэй юм байх юм. Өвдөж байгаа хүнд им өвч байна гэж ойлгочих. Энэ л бодлого юм да. Бодлого бодлого гэсээр байгаад хамаг бодоо алдаа дууслаа да. Шаг. Нэв шаг. Хожил болгон дардан биш. Холыг бодож нүүт юм да дүүмэн. Ингээд мад.